Бид нар бол хүннөрөө курслаар тоглолтын хүү хамтлаг байна. Манай энэ яг уран бүтээлийн санаа бол аль 8-9 жилийн өмнөөс анх гарсан. Манай хамтлагийн продюсер Ташка энэ хүү санааг аавынхаа төрсөн нутаг Ховд аймгийн Чамдан сумд явж байхдаа өвөг дээдс болон аавдаа зориулж нэг сайхан дуу хий гэсэн санаа байсан. Энэ нь бол Ховдын Чамдан бол өөрөө хөөминий төрсөн нутаг. Тийм учраас энэ хөөмитэй гайхалтай уран бүтээл хийх санааг анх олоод маш олон жилийн судалгаа, туршилт, маш олон зүйлийг хийсний дараа бид нэр 2016 онд бид нар цуглаад тэгээ хамтдаа анхны дуунуудаа хийж гисэн. За энд холбогдсон тухай ярих юм бол Стив Шнүр гэж хүн анх манай хамтлагийн менежер Тугаах руу мэйл бичснээр эхэлсэн байдаг. Тэгээд одоо манай уран бүтээлийг маш их сонирхож байна. Одоо энэ Star Wars-тай хамтарч ажиллах боломж байна уу гэдэг ингээд анх холбогдсон. Тэгээд Тугаах маань одоо ингээд менежерүүд хоорондоо Брэндон Тугаах тэгээд ингээд бус хүмүүст мэдгдээд ингээд тэгээд анх биднэрт одоо тэр мэдээлэл ирсэн. Одоо Star Wars төгжим маань орох болсон гэдэг мэдээлэл ирэхэд бол үнэхээр ингэж хүлээж авсан. Ам ангаас бүгд тийм болсон. Тэгээд үнэн гэж юу гэдэг ингээд. Тэгээ энэ уран бүтээл дээр өндөр бас маш их ажилласан байгаа. Манай хамтлагийн менежер Туга бас бидэрт хэлсэн. Тэгээ хамгийн анх бидээс яг сайн итгэж чадахгүй байсан. Яг үнэн юм уу тэгээд. За яг яа идэ. Яг дуу хийх хүртэл бол итгэж чадахгүй л яваадсан. Яг дуу хийгээл ихэлсэн чинь за энэ бол бодит зүйл болсон юм байна гэдэг. Тэгээ мөрөөдөл биелж ийн хамгийн дуртай бас үзэх дуртай кинонуудын маань нэгийн бас сэдвэр ийм уран бүтээл хийх хувь тавилан тохиолж байгаад бол маш баярлсан. Энэ дуу маань бол Star Wars зориулагдаж анх зохиогдсон. Гэхдээ яг утгыг бүрэн гаргахын тулд бид нар монгол хэлээр хамгийн анх гаргаж яг амьд тоглолтын дээрээ бас бид нар дуулж одоо Европын төвөр, Америкийн төвөр дээр бидний маш их харсан баг. Тэгээд яг энэ тоглоом маань одоо нээлттэй их төгсөн учраас энэ ажил маань улам хурдлаад бид нар одоо тэнгэрийн хөлийг төсөөлөн энэхүү хараа энэ дуугаа ингэж орчуулж зөвхөн Star Wars зориулсан тэр цор ганц хувилбарыг гаргаж ирсэн энэ одоо сугаан сцена гэдэг юм шнэ. За энэ бол Star Wars одоо ер нь ингээд ийм онцгой зүйлүүд байдаг шүү дээ. Хэлн өөр байдаг тийм. Тэгэл энэ гарч байгаа үйл явдлууд өөр өөр ингэсэн өнгөстэй. Яг л Star Wars ингэсэн өнгөстэй байдаг. Тийм учраас уран бүтээлийнхээ хэлийг бид нэр бас яг Star Wars зориулж солих болсон. Тэгээд энийг бид нар тэнгэрийн хэл гэдэг сая галаа ярьлаа. Энэ тэнгэрийн хүчнүүд Star Wars-тай ингэж тэнгэрийн хүч гэсэн утгатай дуу маань яаж нийлж байгаа вэ? Тэрнийг бодож жоод тэгээд тэнгэрийн хэл гэж ямар байх ёстой бол гэж төсөөлөөд тэгээд энэ хүү хэлийг бас бид нар ингэж зохиож хийсэн байна. Манай хүү хамтлагт зориулагдсан энэ тусгай захиалгаар хийгдсэн хөгжмүүд байгаа. Монголын энэ морин хуур, төвшуур, цуур бүгд хэдэн мянган жилийн өмнөөс бидний өвгдөөсээр өвлөгдөж өнөөг ирсэн. Бид нар бол үндсэн дууралт тэр саундыг нь тэр чигээр нь үлдээгээд харагдах байдал тэр дизайныг нь бол одоо бид бүхэн хоорондоо ярилцаад бусдаас онцгой цор ганц байх хувилбараар бодож хийсэн. Тэгээ монголчууд угаасаа аливаа зүйлийг эдэлж хэрэглэхдээ маш үнэтэй цэнтэй болгодог, мөнгөлдөг, дээрэс нь үнэт чулуу шигтгэдэг ч юм уу маш гайхалтай шийдлүүд байдаг. Тэр соёлоо бас бид нар дэлхийд таниулахыг хүссэн. Орчуулъя. Тэгээ хэлбэр хийцийн хувьд бол одоо жишээлбэл яг үндэсний морин уур бол яг толгойн чигээр харсан байхад бид нар яагаад өөр эзэн рүүгээ харсан байж болохгүй вэ? Гэх зэрэг дээрэс нь бас бид нар хүннүү рок гэсэн шинэ урсгал хийж байгаа. Энэ бол харагдах байдалтай бас рок харагдах хэвээр гайхалтай зураг шийдвэр байх хэвээр. Тэгээ энэ бүгдээрээ энэ бидний хөгжим бол өнгөрсөн ба ирээдүй, өрн ба торн цаг хугацааг бүгдийг холбож байгаа учраас энэ Star Wars өөрөө гайхалтай өөр ертөнц, огтор одоо сансар гаригийн
гайхалтай зүйл болохоор бид бүгдийн зүйлийг яг нэг цэг дээр бол уулзч чадсан. За бидний хийж байгаа уран бүтээл бол хуучныг одоо энэ цаг үетэй орчин цагтай. За барууныг өрнөтэй гэж юм уу өрнийг доронтой холсон юм уран бүтээлүүд хийдэг. Энэ маань Star Wars-ын одоо хуучин түүхээ энд ил гаргаж яад одоо эргээд өөр хаалдагдсан зүйлийг буцаагаад сэргээхийн тулд явж байгаатай адилхан энэ хоёрын утга маань бас нийлж өгч байгаа. Дээрээс нь бид бүхний дуулалтын арга барил, хөгжмийн дууралт, морин хуураар энэ бүхнийг энэ тэнгэрийн хүчийг илэрхийлж байгаа байдал бол Монгол хөгжим болоод Монгол хөөмийгөөр илэрхийлэхэд маш төгс нийцсэн. Тэм учраас энэ хар ангын хүчийг одоо энэ хөгжмөөр маш сайн илэрхийлж чадсан учраас энэ Star Wars-ын энэ утга санаатай маш сайхан дүүж өгч байгаа гэж бодож байна. Мэдээж нөх хүүхэд насны мөрөөдөл гэдэг чинь гайхалтай. Хүн мөрөөдөж чадвал бас юм зүйлд хүрч болт юм байна гэдэг өнөөдөр яг өөрийн бие дээрээ харж байна. Мэдээж тэрийг яг одоо төсөөлөд бариад үзэхэд бол одоо юм сансрын агуу хүчтэй юм баатар болсон, Jedi баатар болсон юм шиг тийм сэтгэл төрлөө. Чиний өөрөө ч өний ч өнгө штэ. Яг бид хөө өөрөөс тэгсэн бас өнгөтэй хөгжим одоо цаагаар утга илэрхийлдэг. Миний хөгжим бол байгаль илэрхийлдэг учраас ногоон өнгө миний сэлэм. Миний мориор бол аянга мориор. Аянга би зэхэр өнгөөр илэрхийлээ. Зэнхэр өнгийн илттэй бол. За миний хувьд бол би амтлынхаа салхины бэлэгдэл. Тэгээд шар өнгийг бэлэгддэг. Тэгээд би шар өнгийн сэлэмтэй авах. За миний хувьд бол миний мориор бол галыг бэлэгддэг. Улаан өнгийн сэлэм. Where this originally came from was our narrative director, Aaron, wanted some music for Cal's headphones that you see at the beginning of the game. Stephen Barton came to me with something interesting which he can explain. I think one of the things I'll be most proud of from Star Wars will be able to, in a few years' time when my daughter's old enough to play it, tell her that her mum found this amazing band. Yeah. She sent me this link saying there's this really cool song. It's something really different. I've never heard anything quite like this. And I listened to it and pretty much ran down the hall and said to Nick, you've got to hear this song. You've got to hear this track. And I think pretty much right away we were like, that's it. That's Star Wars right there. That this music it absolutely could live in this world. Absolutely mind-blowing. I mean, it's perfect. I couldn't think of a better sound to be in a Star Wars universe, like a rock band setting in a Star Wars universe. It's perfect. I think what's very cool and sort of universally understood about Star Wars is the fact that it's equal parts familiar and equal parts completely unique and somewhat alien in a way. That's what makes the film itself work. And I think the music is the same way. I mean, it's something we all have heard like a hero theme before, but we've never heard it with this twist before. And that's what makes Star Wars and the music in Star Wars work. And if you're going to put a rock band in Star Wars, it needs to also be something that's very familiar and very unique. And I think you guys really bring something unique to a rock sound. It couldn't have fit better in a Star Wars universe, in my opinion. Yeah, we commissioned the song, and we didn't give the band much of a brief. We kind of just gave them some really basic outline, and then got them to go away and do their own thing. I'm really glad they did, because the brilliant thing about it is it has this sentiment in Mongolian, which is really important to the band. And I really appreciate that it's like Stig's word, Stig's my boss, by the way, he's a creative director on the game, but the word he uses all the time is legit. And this song really was legit, and that's what we really, really appreciate about it. The opening shot of the game that everybody knows with the Star Destroyer flying over, right. Where the music lives now. We hit play. Yeah. And I turned around and all three of the people from Lucasfilm were boom, just walking out to it. And I'm like,
I think this might work. We got a hit. We got to the end of it and turned around and sort of said, "So, what do you think?" And their first reaction was badass. Yeah, That's the that was the first word word that that came out of their mouths. The notes we got back at that point were the lyrics need to be more in the Star Wars universe. We went back to the band and we asked them if they could write their own Star Wars language, which has this consistency to it as well, but it's still very much in the Star Wars universe. Which is a very strange request of like when someone's writing a song to say, "Hey, we'd like you to write it in something that doesn't even exist Makes no sense, lyrically," because lyrics are so important to us, to anyone writing a song. But it was fun for us. I mean, I think what makes it work is because it was originally written as a song that was. That was written in Mongolian, and then because it has sort of effectively translated into an imaginary language. I think it's incredible. And speaking of lyrics and vocals in general, I mean, I think what's so unique about this song is the vocal style. Yeah. And that's what makes it, so interesting and really work in this universe, in my opinion. Yeah. This throat singing. Listening to that, we're all looking at her like, oh my God, that's the coolest thing I've ever heard. That fits Star Wars perfectly. But it's the vocal style, and specifically, I think it's so unique. One of the biggest pleasures about working with a band is that then once you're finished, you get to see them play live. Yeah. Because that's not really part of our world. As with scoring, we record it and we're done. Yeah. But with a band, it lives on and it has a life. So I've seen you guys 3 times, but I mean, to see you again last night was just. It's just an amazing thing, and then amazing also then to hear a crowd respond. That was the thing that I took away. It was like, now here we are watching it come to life in front of an audience, and the audience is just rocking out. It's like, this is so cool, Бид нар анхны Хойд Америкийн түүрээ маш гайхалтай дуусглаа. Нийт 60 гаруй тоглолт. Одоо ихэнх хувь нь бас билетийн зарагд дууссан байсан. Америкийн үзэгчдэл бид нарыг маш гайхалтай хүлээж авсан. Тэгээд Лос Анжелесд мэдээж энэ урлаг соёлын бас гайхалтай газар, Холливуд, энэ бүх зүйл энэ бас байдаг. Биднээс хамтарч ажиллаж байгаа хүмүүсээс энд байсан. Тэгээд маш гайхалтай бүх одоо хүмүүс бид цугласан, бидний хамгийн дотны хүмүүс хамтдаа энэ зүйлийг бүтээж байгаа хүмүүс бүгд цугласан байсан учраас маш онцгой өдөр болсон. Энэ бол хязгаарч мартагдчихгүй гайхалтай өдөр байсан. Мэдээж амар гоё зааланд, амар гоё дөргөө үзэгчтэй. Тэгээд хамтарсан бас 2 урамтлаа шүү дээ. Хамтдаа бас туулсан.